Сайн байцгаана уу? Та бүгддээ энэ гайхалтай өдрийн мэндийг хүргэе. Намайг Шатархүү гэдэг. Би Европ сертификаттай хүний, амьтны, гэр орны, офисын энергийг онгаагч, зохиолч, ментор хүн байгаа. За, өнөөдрийнхөө бичлэгийг эхлэхээс өмнө ман хүн над руу бас бичээд хэзээ сургалт маань үргэлжлэх вэ, эхлэх вэ гээд бас бичиж байсан. Тэгээд 3 сард би яах ч аргагүй ажиллагтай байгаад, тэгээд сургалтаа уг нь 3 сард дараагийн шатнаа эхлүүлнэ гэж төлөвлөж байсан боловч амжсангүй. Тийм болохоор одоо 4 сарын сүүлээр эхлэх болсон. 4 сарын 25-нд бол 1 гэдэг одоо бясалгалын курс маань одоо эхлэх гэж байна. Бас өмнө нь өмнөх саруудад бас хүмүүсүүд энэ бясалгалын курсыг маань бас асууж бичижсэн. Өмнөх саруудад бас яах ч аргагүй энийг байгууллага цаг маань бас болохгүй байсан болоод чадсангүй. Тэгэхдээ одоо бүх юм маань одоо ингээ өөрсдийн гэсэн зөв цаг хугацаанд эхэлдэг болохоор энэ курсээ одоо эхлүүлье гэж бас бодож байна. Тийм болохоор 4 сарын 25-нд бид бол нэг гэдэг бясалгалын курс маань эхлэх гэж байна. Энэ бясалгалын курс маань бол зөвхөн бясалгах одоо курс байгаа. Одоо энэ бясалгалын курсээр бол хүмүүсүүдтэй өөр өөрсдөө яаж анагаах вэ, өөр өөртөө яаж холбогдох вэ, өөр өөрсдийнхөө дээд биеийг яаж мэдрэх үү, за тэгээ өөр өөрсдийнхөө биетэй бас холбоо тогтоох, өөр өөрийнхөө биеийг илүү их мэдрэх тал дээр, за тэгээ анагаах тал дээр одоо энэ арга техникүүдээс хуваалцсан одоо сургалт маань болох болно. За, тэгээ миний зохион байгуулдаг бас бид бол бурханлаг оршихуй гэдэг сургалтын маань одоо 5 дахь шат маань 4 сарын 28-нд хоёр дахь өдөр Монголын цагаар 19 цагт эхэлнэ. За, тэгээ энэ курсыг маань үргэлжлүүлэн сууж байгаа хүмүүсүүд маань үргэлжлүүлээ сууж болно тий. Эсвэл бол бүр анхнаас нь одоо сууж амжаагүй байж байгаад одоо бас ингээд 5 дахь шатнаас нь одоо суух сонирхолтой хүмүүсүүд байх юм бол бас сууж болно. Өмнөх дөрвөн шатны сургалт маань бүгдээрээ бичигдээд бас хадгалагдсан байгаа болохоор тэднийг нь нөхөж үзээд бас одоо тав дахь шатныхаа курстыг ингээ үргэлжлүүлээд явах боломжтой бас байгаа. За, тэгээд бас өмнө нь бас өмнөх саруудад нэлээд их бас ярьсан одоо Phoenix Academy гэдэг манай сургалт хүүхдүүдэд зориулсан сургалт байгаа. Энэ сургалтыг бол би өөрөө одоо бие даан удирдаж явахаар болсон. Өмнө нь бол одоо өөр Мантаа багш маань бас удирдан одоо авч явахаар байсан. Тэгээд нэлээд бас хэдэн хүмүүсүүдийн саналаар бол намайг өөрөө заах уу, заахгүй юм уу гэсэн бас ийм асуулт санал хүсэлтүүд ирсэн болохоор энэ одоо сургалтаа хүүхдэд зориулсан сургалтаа би бас өөрөө хөтлөн явуулахаар одоо болсон байгаа шүү. Тийм болохоор энэ сургалт маань одоо бас хүүхдэд зориулсан сургалт маань 4 сарын 25-нд Монголын цагаар 18 цагт эхэлнэ. Онлайнаар болно. За, тэгээд түүний дараа бид бол нэг гэдэг бясалгалын сургалт маань эхлэх болно. Тийм болохоор та нар маань хүүхдүүдтэй тий эсвэл бол бас ийм хөргөн дүү нартай ч юм уу байх юм бол одоо хүүхдүүдэд дүү нараа эхлээд одоо 18 цагийнхаа сургалтанд суулгаад тэгээд сүүлд нь өөрсдөө бас энэ бясалгалын курст хамрагдаж өдрөх чадвараа сайжруулаад те бас нэг чимээгүй орчинд өөр өөртөө холбогдох, өөрийнхөө биетэй холбогдохоос гадна дээд биетэйгээ холбогдох энэ бясалгалын сургалтанд хамрагдахыг хүсэх юм бол та нар маань одооноос эхлээд надтай холбогдоод бүртгүүлж эхлээрэй. За, миний одоо Facebook болоод миний хуучин одоо Instagram маань бол ингээд устсан гэдгийг бол мэдж байгаа хүмүүсүүд мэдж байгаа ах. 2 сарын өмнө бол устсан байгаа даа. Тийм болохоор Facebook-ийн одоо аккаунт байхгүй байгаа. Би шинээр одоо хүмүүсэд биччихлээсэн л да. Одоо шинээр одоо суулгаад те тэгээд болгочооч те гэж тэгжсэн. Тэгэх гэж үзсэн боловч одоо энэ нөгөө технологи маань те одоо энэ корпорациуд маань маш одоо ухаантай болохоор миний утасны одоо сервер бүх юмнуудыг мэдж байгаа болохоор өөр утаснууд дээр iPad одоо ингээд лаптоп энэ тэр дээр ч гэсэн ингээд татаж авах гэсэн боловч бүгд одоо миний хэрэглэдэг одоо серверүүд гэдгийг мэдж байгаа болохоор ерөөсөө суулгах боломжгүй байгаад байгаа. Тийм болохоор надтай холбогдох одоо боломж гэх юм бол WhatsApp байгаа даа. Бас би шинэ Instagram нээсэн байгаа даа. Тэр хаягаа бас эмчилгээнийхээ доор хийчихнэ. За, тэгээд бас имэйлээр бас холбогдох боломжтой байгаа шүү. Тийм болохоор Facebook-аар харамсалтай нь одоо азаар ч гэх юм уу баг мэдэхгүй юм да одоо харамсалтай гэж бас би хэлмээргүй байна. Гэхдээ юм бол харин Монгол хүмүүсүүд маань бас ихэнх нь Facebook дээр их байж байдаг. Тэгээд тэр нь одоо хүмүүсүүд маань холбогдох жоохон хэцүү дөө болцсон байгаа даа. Гэхдээ мэдээж хэрэг холбогдохыг хүсэх юм бол миний WhatsApp-аар холбогдож болно шүү. Instagram руу бичээд бас холбогдоод энэ сургалтуудаа бас бүртгүүлээрэй.. Энэ бичлэгийнхаа өмнө зарын чанартай хэдэн мэдээллүүдийг та нартайгаа хуваалцъя гэж бодлоо. За, тэгээд өнөөдрийн ярилцах гэсэн сэдэв маань гэх юм бол хавар цаг ирж байна, тийм ээ. Гадаа сайхан дулаарч байна. За, тэгээд энэтэй холбогдсон уу, холбогдоогүй юу? Одоо хүмүүсүүдийн ядралт ч юм уу, тийм нэг жоохон итгэхгүй, сулдуу ч юм уу байдлууд одоо илрээд байгаа. За, тэгэхдээ энэ маань бас хавартай ч холбоотой байж магадгүй, а бас өөр зүйлтэй ч бас холбоотой байх магадлалтай. Надад сүүлд ирсэн мэдээллээр болвол одоо бидний энергийг хамгийн их унагааж байгаа, сорж байгаа зүйл юу вэ гэхлээр одоо бидний одоо бараг цаг минут тутамд одоо ингэж утсаа ингэж шагааж хардаг одоо тий энэ одоо зүйлүүд маань буюу одоо энэ утас, энэ дэлгэцүүд, одоо бүхий л төрлийн дэлгэцүүд маань одоо бидний энергийг маш ихээр сорж байгаа, одоо бидний амьдралын идэвхгүй байдал руу оруулж байгаа гэдэг энэ мэдээллийг би авсан. Сүүлийн үед надад бас ирж байгаа үйлчлэгч нараасаа бас харахад бас өөрийнхөө байр байдлыг ажиглахад ч гэсэн одоо ажлаа хийдэг ч юм уу те хийсэн хийгээгүй байдлаар бид нар энэ одоо дэлгэцний өмнө утсан дээрээ ч байна уу, iPad-н дээр ч байна уу те бас одоо лаптоп ч юм уу те тэднийхээ өмнө маш олон цагийг бид нар одоо их өнгөрөөдөг болцсон байна те. Сошиал медиа ухахгүй маа гэхэд бид нар YouTube дээр ч юм уу, за YouTube биш юм а гэхэд тэгэл Netflix дээр ч юм уу те бас одоо ингээд дэлгэцний өмнө зурагт кино үздэг ч юм уу, одоо цаг подкаст сонсдог ч юм уу те гээд иймэрхүү байдлуудаар маш их цагийг бид нар ингэж өнгөрөөж байна. За, энэ байдал маань одоо бидний энергийг маш их одоо энэ дэлгэцүүд маань бидний энергийг аягүй их сорж өөртөө шингээж авч байна. Тэр чинээгээр бид нар одоо эрч хүчгүй болж байна, одоо өөдрөг үзлээ алдаж байна, тэ ямар нэг ажил хийх гэдэг ч юм уу, одоо спортоор хичээллэх гэдэг ч юм уу, ямар нэгэн зүйлүүдийг хийж бүтээе гэхлээр бидэнд одоо тэрэнд маань эрч хүч байхгүй болчихоод байгаа, энерги дутаад байгаа. Бид нар чинь уг нь бол ингээд шөнө сайхан одоо унтаж амраад уг нь бол ингээд өглөө эрч хүчтэй сэрж байгаа. Тэгсэн хэрнээсээ одоо хамаг одоо эрч хүчтэй энэ цагаа болохоор энэ дэлгэцэн дээр ингээд өнгөрөөчихөж байгаа. Маш их цагийг одоо ингээд девайсуудад өгч байна бид нар цаг төвлөрөл анхаарлаа өгч байна. За, тэгээ бидний анхаарал хаана явж байна тийшээ бидний энерги явж байдаг байгаад байгаа. Миний хувьд бол би нэг сошиал медианд одоо хэрэглэх нэг тийм дуртай биш. Facebook ч юм уу, одоо за Facebook одоо байхгүй болсон. Байсан ч гэсэн нэг айхтар ухдаггүй байсан. За, Instagram тэрийг ч гэсэн би нэг айхтар тэгж ухах дуртай болвол хүн биш байгаад байгаа. Тэгээд тийм хүн байтал одоо бас ингээд үе үе хаяа миний одоо энерги уналт ч юм уу те бас миний бас хийж байгаа ажилтаас холбоотой л доо энергитэй ажилладаг хүн болохоор бас янз бүрийн энергиудтэй одоо ажлаараа дамжуулан одоо холбогддог, учирдаг, ажилладаг болохоор бас тэр маань бас нөлөөлдөг. За, тэгээд бас энэ сая сүүлийн нөгөө улаан өндөгний баяр гэдэг баяр үеэр бол ингээд амралттай байлаа. Тэр үеэр маань бас нэлээх ингээд бас өөртөө амралтыг өгөх одоо цаг хугацаа гаргасан боловч бас хажуугаар нь утсан дээрээ суух ч юм уу, эсвэл бол одоо янз бүрийн одоо мэдээллийг сонсох ч юм уу, подкаст сонсох ч юм уу те иймэрхүү одоо хэрэгтэй маягаар уг нь бол би одоо дэлгэцний өмнө одоо сууж өнгөрөөдөг байхгүй. Тэгтэл одоо энэ сүүлийн үед гарч ирсэн энэ утаснууд, за тэгээд энэ iPad, энэ компьютеруудын дэлгэц, одоо энэ одоо өндөр технологиуд бидний одоо ой тойнд орохооргүй маш хүчтэй технологиуд байгаа байхгүй. Тэгээ харахад бол мэдээж хэрэг сайхан гэмгүй зүгээр л утаснууд байж байдаг те зүгээр л нэг сайхан смарт watch-ууд байж байдаг, зүгээр л нэг одоо Bluetooth-аар ажилладаг одоо чихвчнүүд ч байдаг ч юм уу, бас одоо iPad ч юм уу, ингээд харахад нэг л зүгээр аягүй гоё өндөр device-ууд байгаа даа. Тэгтэл тэд нар маань биднийг өөрсдөд рүүгээ одоо маш их донтуулж байна. Одоо бид нар өөрөө өөрсдөө ч одоо мэдэлгүй одоо тэр зүйлүүд рүү маш их татагдан явж орж одоо маш их цагийг энергийг тэндээ үрж байна. Тэр чинээгээр бид нар одоо энергийн алдагдлалд орж байна. Тийм болохоор та нар маань хэрвээ сүүлийн үед бас иймэрхүү одоо тий яагаад ингэж байгаа юм бол тий яагаад одоо эрч хүч дутаад байна, яагаад ийм сэтгэл одоо сэтгэлээр унаад байгаа ч юм шиг тий нэг тийм өөртөө бүрэн дүүрэн итгэж чадахгүй өөдрөг үзлээ алдаад нэг тийм сонин болчхоод байгаа вэ гэдгийг одоо учраа олохгүй байгаад байгаа бол би одоо хаа явсан газар одоо хамт явж байдаг энэ утастай маш их холбоотой. Миний нэг найз байдаг, Пош найз маань одоо 60 эдтэй төрөлхийн одоо төрөлхөөсөө хүний аура биеийг хардаг ийм хүчирхэг гоё юм чадвараа алдаагүй найз маань байдаг. Тэгээ тэр найз маань хэдэн жилийн өмнө надад бас хэлж байсан байхгүй. Үр дүр нь ирж байгаа үйлчлүүлэгч нараас ингээ харахад олон одоо эмэгтэй хүмүүсүүд бас жирэмсэн болж чадахгүй байгаа ч юм уу те. Тэгээ тэр хүмүүсүүдийг ингээд ойртоод ингээд судлаад үзсэн чинь тэр хүмүүсүүд маш их одоо дэлгэцний өмнө их ажлуудыг хийдэг, одоо бүр 3 4 компьютер ч юм уу те, эсвэл бол ингээд ажиллаж байгаа өрөө нь ингээд бүр компьютероор дүүрчихсэн ийм одоо дэлгэцийн өмнө их ажил хийдэг. Тэгээ юм л болоод одоо энэ тэ залуу хүмүүсүүд ч юм уу ингээд маш их утсаа харж гин, утас руугаа одоо ингээд хамаг энерги өгч гин гэж ингэж хэлж байсан байхгүй. Тэгээ иймэрхүү нөгөө дэлгэцний өмнө их ажилладаг хүмүүсүүд маань, эмэгтэй хүмүүсүүд маань ялангуяа жирэмсэн болох одоо чадваргүй ч юм уу ийм хэцүү байдлууд руу явж орж гинөө гэд байдаг маань бас одоо энэ дэлгэцнүүдтэй их холбоотой гэж байгаа. За, энэ маань бол хэдэн жилийн өмнө байсан шүү дээ. Одоо бол энэ сүүлийн үеийн бүр гарч ирсэн одоо энэ 10 одоо iPhone 17 молоо ч юм уу, эднэр бол бүр дэлгэц нь бүр маш одоо өндөр технологийн долгионуудыг цацруулж одоо гаргаж одоо бидний одоо энэ бодол, оюун санаа бодол болон бидний энэ сэтгэл зүйн энергит одоо маш хүчтэйгээр нөлөөлөх чадвартай ийм утаснууд гараад ирчихсэн байгаа даа. Тэгээ смарт утаснууд гэдэг байгаа шүү дээ. Тэгээ ер нь бол энэ смарт гэж нэрлэж байгаа зүйлүүд маань бол бидний эрүүл мэндэд нэлээд сөргөөр нөлөөлдөг. За, тэгээ бидний одоо бодол санаанд нөлөөлөх үз, бидний одоо бодлыг хянаж бидний бодолд сэтгэл зүйн түвшинд хүртэл ийм хүчтэй нөлөө үзүүлж байгаа технологиуд байгаад байгаа. Бас улс төрч нар Монгол биш байж магадгүй. Тэгэхдээ гадаадын ч юм уу те, ерөнхийдөө пош мош ч юм уу, юм ер нь ерөнхийдөө энэ сүүлийн энэ утаснууд ямар хүн төрөлхтнийг хянаж байдаг энэ талаарх мэдлэгүүдийг мэдэж байдаг одоо улс төрч нар ч юм уу, ийм одоо янз бүрийн байгууллагуудын одоо том том өндөр өндөр албан тушаалуудтай хүмүүсүүд нь бол ийм шал одоо дээр үеийн одоо ийм смарт утаснуудыг хэрэглэдэггүй гэж байгаа байхгүй. Яг гэвэл энэ смарт утаснууд одоо бидний яриаг чагнаж байдаг. Бидний одоо найз нартайгаа ярьж байдаг ч юм уу те, гэр бүлийнхэнтэй ярьж ярилцаж байдаг ч юм уу, ярианууд ингээд утаснууд маань одоо бол ингээд чагнаж байдаг байсан бол одоо бол мэдээж хэрэг бичиж байгаа зүйлүүдээр маань бол ингээд биднийг хянаж одоо бидний юу бодож, юу төлөвлөж яваа гэдгийг бол мэддэг болчихсон байгаа даа. За, одоо бүр сүүлдээ миний би бичээчгүй шахаа зүгээр ингээд бодож байсан зүйлүүд хүртэл ингээд утсан дээр гарч ирэх жишээний одоо санал болгож гарч ирэх ч юм уу, одоо YouTube дээр хүртэл одоо тиймэрхүү талаарх бичлэгүүд ч юм уу санал болгож ингэж гарч ирж явах жишээний бүр бодож явахад хүртэл бидний бодлыг хүртэл ийм унших чадвартай одоо бүр ийм өндөр одоо технологиудаар бид нар одоо хүрээлүүлэн байна. Тийм болохоор бид нар маш одоо ийм сонирхолтой цаг үед амьдарч байна л да. Би иймэрхүү зүйлүүдийг ярьж байгаагаараа бол ерөөсөө энэ өндөр технологиг үгүйсгэж байгаа зүйл бол биш. Мэдээж хэрэг энэ өндөр технологиуд бидний амьдралыг хөнгөвчилдөг, амархан болгодог хэрэгтэй. Тэгэхдээ харамсалтай нь энэ өндөр технологиудын цаана бол сөрөг бисүүд зогсож байдаг. Эднэр маань бол эсрэгээр нь бидний эсрэг энэ бүх зүйлүүдийг ашиглаад байгаа байхгүй. Биднийг одоо хянах, контролдох, явах замаар нь явуулахгүй байх. Эсрэгээр нь бидний амьдралыг одоо хөндлөнгөөс янз бүрийн бодлуудыг, сэтгэл хөдлөлүүдийн мэдрэмжүүдийг явуулснаар бид нар хэцүү одоо бодлуудад автагдсаж, янз бүрийн хэцүү сэтгэл хөдлөлүүдэд автагдсанаар хамаг эрч хүчээ алдаж одоо өөдрөг үзэл хийх юм бүхнийг хийж бүтээх энэ хүсэл сонирхол зоригоо алдснаар бид нар одоо ингээд одоо өөрсдөө явах ёстой зам болоод хийх ёстой ажлуудаас одоо ухарч, гацах, хойшлох ийм урхин дотор бид нар одоо амьдарч байна. Тэгээ сүүлд миний бас сонссноор болвол одоо энэ 5G гэдэг антеннууд маань бол 20 онд бас эхлээд бол 5G долгионыг одоо ялгаруулж байсан бол одоо бүр сүүлдээ 7G хүртэлх ийм өндөр хэмжээсийн долгионы хортой энергиудыг, долгионуудыг цацруулж ялгаруулж одоо хүн төрөлхтний бодол болоод одоо эрүүл мэнд, за тэгээ сэтгэл зүйн байдал, энергийн түвшинд хүртэл хүчтэйгээр нөлөөлж байгаа гэсэн мэдээллийг авсан. Хүчтэй юм долгионуудаар хүрээлэгдсэн орчинд амьдарч байгаа болохоор бид нар тэр тусмаа дэлгэцнүүдийн өмнө одоо өнгөрөөх цагаа багасгаж энэ дээр чи ажлаа хийнэ гээд те өнгөрөөх цаг хугацааг өнгөрөөх шаардлагатай үед би тэгэхдээ тэрийг одоо өөрсдөө хяналт тавьж тэгээд болж л өгөх юм бол энэ цагийг багасгаж болж л өгөх юм бол бид нар их гадаа гарах хэрэгтэй байна. Байгальтайгаа ойрхон байх хэрэгтэй. Чимээгүй орчинд байх хэрэгтэй байна. Тэ тэгээд мэдээж хэрэг уул ус мустайгаа ойрхон байх юм бол хол байлаа ч гэсэн бас боломжоороо амралтын өдрүүдээр ч юм уу ажилгүй байгаа өдрүүдээр бол цаг боломжоо тааруулж байгаад ингээд байгаль руугаа ойртох хэрэгтэй байна. Тэгэхгүй бол энэ дайралтууд ерөөсөө маш өндөр, маш ихээр байна гэдгийг та нартаа сануулan хэлэхийг хүссэн юм аа. Тэгээд энэ бичлэг маань таалагдсан болвол тэр нь хэрэгтэй хүмүүсүүдэд нь тараагаарай. Санал сэтгэгдлээ хуваалцаад бас комментуудыг бичиж явуулаарай. Лайкыг дараарай. Сувгийг маань дагаагүй бол дагахыг санал болгож байна. Яагаад гэвэл энэ сувгаар маань та нарт маань хэрэгтэй одоо энерги, далд ертөнц, ухамсар, 5D хэмжээс, алтан үеийн талаарх гээд маш олон төрлийн сонирхолтой бичлэгүүд ордог болохоор заавал сувгаа дагаарай. Тэгээд сувагтаа маань хамт байдаг та нартаа маш их баярлалаа. Энергийн анагаалт, онцлогоо, цэвэрлэгээ, энерги өсгөх хүсэлтэй хүмүүсүүд байгаа бол бас надтай холбогдоорой. Одоо миний хийдэг ажлуудын талаарх, сессионуудын талаарх мэдээллүүд энэ бичлэгийн доор орчихсон байдаг болохоор дэлгэрэнгүй мэдээллийг уншаад холбоо бариад цаг аваад бас удахгүй эхлэх гэж байгаа сургалтандаа бүртгүүлээрэй. Та нартаа энэ байгаа газраасаа гайхалтай сайхан хайрын гэрлийн энергийг явуулъя. Удахгүй та нартайгаа дараагийнхаа бичлэгээр уулзъя. Түр баяртай.